За эргэн бүр түрхээ хайрлын аяны хүрээнд за та бүхэндээ өнөөдөр ертөнц сэргийлэх үйлчлэгийн ач холбогдлын талаар ярилцъя. За Монгол улсын хувьд өнөөгийн байдлаар нас баралтын тэргүүлэх шалтгааны зүрх судасны өвчин эзэлж байгаа. 3 хүн тутмын нэг нь зүрх судасны өвчин шалтгаантай нас барж ийн гэсэн судалгаа байна. За манай эмнэлэг дээр эрүүл мэндийн яам болон нийгмийн эрүүл мэндийн хамтарсан эрт илрүүлэг үйлчлэгийн онцлогоо хийгдгээс гадна байгууллага болон хувь хүнд чиглэгдсэн өртөн сэргийлэх онцлогоо хийгддэг. Эрт илрүүлгийн үйлчлэг маань хамгийн түрүүнд тухайн хүний биеийн өндрийг хэмжиж тухайн хүний биеийн индексийг гаргаж тодорхойлдог. Мөн одоо артерийн даралтыг хэмжинэ, зүрхний цохилтын тоог хэмжинэ, захад ирж байгаа хүчил төрөгчийн хэмжээ бас хэмждэг байгаа. Эдгээрийг үзснээрээ таны даралт яг одоогийн байдлаар хэвэн байна уу? Цаашдаа ямар ямар зүйлдер анхаарах талаар зөвлөмж өгдөг бахна. За цусны дэлгэрэнгүй шинжилгээ болон биохими шинжилгээ. За энэ дээр ямар үзүүлэлтийг үзтiin гэхээр тухайн хүний судасны цусандах одоо улаан цагаан эсийн харьцаа ямар байна? За хэвэн байна уу? Өөрчлөлттэй байна уу? За мөн өөх тосны үзүүлэлтийн одоо судас хатууруулдаг мөн өөх тосны хэмжээ хэд байна? Ирүүл байна уу гэдэг үзүүлэлтүүдийг харж болох нь. За тэгэхээр өртөн сэргийлэх үзлэг гэдэг маань ерөөсөө тухайн хүний биед ямар нэгэн өвчний шинж тэмдэг илэрхээс өмнө мөн өвчнийг эмчлэх боломжтой эрт үед нь онцлох юм цогц шинжилгээ онцлогын аргыг одоо өртөн сэргийлэх үзлэг гэж байгаа. Энэ үзлэг онцлогон дээр хийгдсэний дараа тухайн хүний ямар нэгэн эрхтэнд асуудал гарах хүчин онцлогдлоо гэсэн тохиолдолд одоо эргэн та 2019 оноос хойш эрүүл мэндийн даатгалын одоо төлбөрөө төлсөн байх юм бол өдрийн эмчилгээ болон одоо цаашлуулан одоо нарийн мэрэгчлийн хатаадны дуран одоо нарийн шинжилгээнүүд болох энэ MRI CT гэдэг шинжилгээнүүдэд орох боломжтой. За мөн нарийн мэрэгчлийн эмчлэгт үзүүлээд өдрийн эмчилгээг үн төлбөргүй даатгалаасаа хийгдэх боломжтой юм аа. За зүрх судасны өвчин мэдлэгийг одоо илрүүлэхийн онцлогоо эмчилгээнд орсноро та ойрын 10 жилийн хугацаанд зүрхний ямар нэгэн өвчнөөр өвдөх эрсдлийг тооцоолуулахаас гадна ямар нэгэн өвчин эрт үедээ онцлогдох юм бол эмчлэгдэж энэ зүрх судасны өвчнөөс сэргийлэх боломжтой юм аа.